Радио сонсогч эрхэм нөхдөд. Чи энэ хаалга мүүд мүүдээ хаахад яана мэ ингээ задгаа байж байгаа юм. Булгийч зэлгийж орж ирвэл яана. Манайх говийн ганц айлаа. Кэба. Танай энэ лифт чинь хоёрын хоёулаа ээж яахаараа нэг нь ажилладаггүй юм бэ? Би танай жижүүртэй чи сая хэрүүл хийчээд ирлээ. Яах юм бэ? Чи бас ямар юмны ногоо могоо өвс төвсөө ингээд буцалгаа сууж идэв нэг сүүмүүтэй цаймаа чанжуул яад юм бэ? Яс усанд чинь нас усанд чинь сайн юм биш үү дээ хөгшөөн. Амьдралыг нэрээ ста арай л их хүндрүүлэх юм а. За юу юм базар байна? За чи наашаа суу. Амьдралын хүнд хүнд битгий яриад. За сайхан тулгач. Архитай юм уу? Далай яриад. За. Сайхан уулын халуун жимс. Ямар байна? Үгүй та чи ч яах вэ те? Чи сайхан байна. Ой. Ямар юу юм бэ наа? Нөгөө халтар манай хөөргөө орчин үеийн кибер тамхиар сэлсэн. Үзсэн үү? Орчин үеийн кибер. Энэгээр арвыг ээ. Тэр нөө янжуунаасаа гарсан хөшөө. Нээрээ ийм балай юм хэрэглэж явах гэж. Яг одоо залуучуудын хорхоос өөрийгөө хөнөөгöd идэв. Наадах чинь татгаар жоохон цээжин дээр өвдөөд. Тэгээ сүүлийн 7 хоног би бүр огт унтсангүй. Тэгэхгүй яах. Ерөөсөө нойргүйдээд энэ. Гэдсэн дээр нэг юм цанхаагаад. Тэгээд орой болох. Тэндээс хар хувцас салцаахан нүрт. Галзуурхан л дээ. Галзуурхан. Би нэг л шинэчлэл өөрчлөлт бий болох гээд байх шиг. Энэ ер нь 78 79 хүрээд эхлэхээр чинь хүн ер нь жоохон шинэчлэгддэггүй. Ингээхийн бас энэ хойдлын бойл өвдөө. Шүд ургах гэдэг юм шиг байна. За ой ой. Нойргүйдээд байна уу? Тий. За. Тэгээ бус дагалдах юмнууд нь чиний сэтгэлийн хий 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 их. Тэгээ надтай тааралдаж байгаа учраас чамаас бусд нь ер нь ингээд нүдэнд айгүй зэвүүцэн харагдаад хэрүүл хиймээр санагдаад. Ой. Чадал бүрдэг бол бүр зодоо ээжмээр санагдаад. За болно за болно. За одоо хэмжээгээ барьчих за. Одоо байна штэ. Ер нь чи яахлаараа ийм гялгар тайлгар нүртэй би яахлаараа ийм үрчгэр хавчгар нүртэй байдаг билээ гэж бас хааяа бодогдох юм уу гэж. Нээрээ. За би чиний яриаг тасалчих ой. Би дүрлэг хэрэглэдэг байхгүй юу? Яадгийг одоо эндээ бас дүрх үү? За аамшиг тал. Хөлийг чинь дүрнэх. Цусны эргэлт сайжирна. За. Аа гүрвэлзэх гэдэсний хөдөлгөөн чинь сайжирна. За. Одоо тэгээ нойргүйдээд байгаа чи нам унтна. За. За тэгээд энэ дотор байна штэ. За. Би одоо чамд өгье лөө. Би эндээс 2 3-ыг хэрэглэсэн. Дотроо 30 ширхэг байдаг штэ. За. Тэгээ нараа одоо чи энийг бүгдийг ав. Би юу? Тийм бүгдийг ав. Бүгдээ арай юу яаж. Тэр чи надад тэгээ дандаа нэг бүтэн юм өгчихгүй нэг задарсан юмаа хэрэглэж байгаа дундаас нь өгөх юм аа та хөгшин. За яах вэ? Модны шиг явгандаа тэгээ би чи эрүүлчнэ эрүүлчнэ. Тэгээ бас найз нь алтны дэргэд гуй шарлан хичээс. Чи минь толийж гөлчийж байгаа юм. За чи толино толино. Чаванцаа. Самгаа. Харьж унтна байгаа хөө. Аа. Хониод явнаа зүгэнцаа. Нам унтчих. За. Цагаан сараар найз нөхөдтэй, дүү нартаа, ахан дүүстэй, аавдаа, ээждээ энэ хөлийн дүрлэгнээс бэлгэнд өгөх юм бол янзын гоё бэлэг болох юм шүү дээ. Манай энэ найз шиг найзтай бол бүр ч гоё. Хэрвээ авахыг хүсвэл энэ доогуур байгаа утсанд залгаад цагаан сарын бэлгэнд аваарай.